Өнөөдөр бол 2020 оны 12 дугаар сарын 25 буюу Зул сарын өдөр. Үүнийг үзэж байгаа бүх хүмүүстээ Merry Christmas. Анин аль дээр та нараасаа Зул сарын холбогдлолтой хүүхэлтэй асуугаад байсан шүү дээ, тий? Энэ өдөр л ярьж өгөх гээд байсан шүү дээ. Тэгэхээр Arthur Christmas гээд үнэхээр хөөрхөн хүүхэлтэйг яриад үгүй за. Зул сарын өмнөх өдөр бүх хүүхдүүд өвлийн үгэн рүү захиа илгээж өөрсдийн авахыг хүсэж байгаа бүх бэлгээ захиагаар илгээдэг. Харин одоо үеийн Санта маань цаа бүх хүлэглэж чарган дээр сууж явах нэгэнтэй болжээ. Санта хаанаас ирдэг бол яаж нэг шөнийн дотор дэлхийн бүх орны хүүхдүүдэд бэлгээ тарааж амждığım бол яаж яндангаар нь багтдığım бол гэх мэт асуултыг хүүхэд бүр мэдхийг хүсдэг байх. Энэ асуултын хариултыг одоо хэлээд өгнө. Манай Санта бол 2 хүүтэй л дээ. Баг хуу Артур нь нэг жоохон бүтлгүй бүгд л хөөхий Артур ойсов шиг хүүхэд юу ч чадахгүй энэ гэж боддог байх. Тэр хардаа бас их бүтэлгүй. Харин Стив бол шоол өөр. Ажлаа маш сайн хийх хажуугаар бүхэл зүйлсийг гэр хай нямбаа гүйцэтгэж чаддаг. Бас их шудрах шулуухан гаралтай. Чарга буг ард хоцрогдож Android үйлдвэрлэлийн системтэй ухаалаг гэхэд дэндүү ухаалаг чарган хэлбэртэй төхөөрөмж мөн Сантагийн ажлыг 99.9% хөнгөлж өгдөг жижигхэн анахан батальонууд бүх улс орны хүүхдүүдэд бэлэг хүргэж өгөхөд тэд цэргийн зохион байгуулалтанд орж бараг л дайнд явж байгаа юм шиг л байдаг л та. За тэгсэн чи сүүлийн даалгавар дээр тэр айлын хүүхэд сэрээд арын албаныхан маань сандарсандаа болоод тараагдаагүй ногоон бодолтой бэлгийг унгаачихлээ. Манайхан ч 2 тэрбум бэлгийг тарааж дуусаад инхийг сахиулах ажилласаа 9 минут эргэж ирвэ. Санта маань 70 дахь жилийн бэлэг тараалт маань амжилттай боллоо өдргээл тайзан дээр илтгэл тавингаа Стив хүүгээ бас ихнэрээ магтаад амжаатглаа шүү. Гэсэн чи Артурыг угаасаа нэг тоогод байдгүй мэлт. 365 өдрийн дараа ажил нь эхлэх учраас оройн зогоо тэтгэврт гарсан Санта одоогийн Сантагийн аав л та. Эхнэр хүүхдүүдтэйгээ сайхан тэмдэглэл 100 сарын тэрбумтэн тоглоомоо тоглоод Ла Сантагаа булаацалтастай. Энэ үед офис цэвэрлж исэн анахаа нөгөө унсан бэлгийг олж хараад Стив рүү хил тохио өгөөд очтол бүр яа харахгүй яалтчгүй Гвен гээд охины бэлэг хүрэгдэг байж шүү. Тэгсэн ч яасан ч тэр бэлгийг хүргэж өгч амжихгүй. Тавлын юм да. Эдэргээл Стив хэлээд бүгд зөө угаасаа хут юм байна гэж таарцгааваа. Гэхдээ Артур Сантад ирсэн захианы хэсгийг бүрэн хариуцж ажилдаг болохоор нөгөө охины захиаг уншаад Гвен гэж эморол бүх хүүхдүүд бэлгээ авах ёстой гэл тэтгэвртэй гарсан хуучин Санта үүдээсэн чи аль дээр үед бутлаад химхлээд хайцсан гэж бодож исэн Эви чарган бүр дүрээрээ байж идэг шүү. Бүр 8 цаа буг болох Dasher, Dancer, Fraser, John, Bambi, Whitehair and you бүгд зигзигэд байж гинэ. Тэгэл Артур зөө окей бүх юм ойлгомжтой. Та цаа бугаа хөлглөөд чаргаа аваад Гвиний бэлгийг хүргээд өгчих юм байна гэсэн чи. За та бити давраарэ. Чи заавал хамт юм. Үгээд хүчтэд бараг аваа авчуу. Манай Артур чи өндрөөс айдаг болох ёстой хийцэл харагдсан. Хойд туйлаас хөдлөөд саран авхаан урдуур үзэсгэлэнтэйгээр давхаад л далай дээгүүр яваад загас харж баярлаад үүлээр цасан хүн хийж нэг үзэл өвөө нь Клаусуудын айл хуучны газрын зураг гаргаж ирснэ. Яг тэрүүгээр явна гэж зүйтгэхэд Канадад очсон нэг готыг түвэж гинэ. Хийсэн том Сантаг мөргөөд нэг цаа бугаа ардаа орхилоо гэж. Тэгсэн чи бэлэг болтын Броны анахаа гинэт урдлын гүгрээс нь гараад ирдیں۔ 7 цаа бугтай үлдсэн хүмүүсүүд чи өзөмж дээр анхаарал онцгой харагдана гэсэн чи өөгийн цаа буг дэндүү хөөгштөн гээд нэг айлын гаднах гоёлын сүвнээр нь бугыг хулгайлж ягаад буудуулан гаалтдیں۔ За энэ үед чи Стив мэдсэн бүр бөө юм болоод тэнд чи яах вэ хүүгээд ээж яхад ахиж буруу газартаад Африкт очиод амтны хүрээлэн байна гэсэн чинь бараг Амазоны ширэнгэн ойд ирсэн араадныхаа арслан найзуудтайгаа хамт цаа гурыг чи барьж идэхнэ. Азар Артур нэг амтын шиг нүдтэй таавчтай тэр нь бас дуулт юм аа. Бүүгэнд дуулж унтуулаад явах гэсэн чинь чарганых нь морц хил тохио өгдөг юм дуураад дахиж сэрээд ёстой чарган дээр нь гарч архираад араас нь хазах гэж үзээд хайртай камерыг нэвдлээд манай анахаа бэлгэн болт скотч тууз хайжлбараараа нам болгоод ажил ахад 2 буг нь үлдээд 2 арслан тэр доор нь идэх гэж хөөж шүү. Чидийн шингэдээ хасгаад бүх амьтыг нисгэж ийна. Тэднээс мөрөөдөл баг билээд ам шим шүү.
арай гэж нөгөө бэлэг өгөх газраа очиод яа газар нь хажуу тавих гэсэн чи хэвэлцэн юм шиг адилхан бэлэг байж идэм да. Really нэга? Манайхаар бол андуураад адилхан нэртэй сум руу явцсан гэхүүд ядаж тэр айлын бижгийн гүлэг Артурын гутланд хайр зарлаад Шрекийн муурнууд гаргаж ягаад аваад үлдэхээ бас мэдээд байна. Энэ үед Стив нөгөө гурав руу холбогдоод өтөр түргэн ирцэн байдаа. Эдэргэж уурлаад ахна. Чадахгүй банд мэн гэж томорж агаад чарган эргэж холброод тэр хит чи илсэн цэлт хаягдва. Ёстой цаа буггүй чаргачгүй үлдсэн Артур бүр сэтгэл санаагаар нас сунаал угаасаа Гвент бэлгийг аваач өгч чадахгүй юм байна. Уг нь дэлхийн бүх хүүхдүүд бэлгтэйгээ үлдээсэй л гэж хүссэмсэн энэ гэл өвөн сэтгэл санаагаар дэмжиж гинт Гвэний захиаг дахиж уншснаа. Сэтгэл байвал хэдэн мянган километрийг заваарч туулаад очино гэл жижигхэн заваа сэлүүрээрээ сэлүүрдэж байгаач урсгалын дэндүү хүчтэй болохоор нэг газраа л эргэлдээд байдیں۔ Сэтгэл нь сайхан юм да. Манай дэлхийн хүмүүс чинь тэр эдийг тийм өндөр хурдаар явдаг хайр гаргийн хүмүүс ань гэд бодцсон бүх камерт нь бичигдээд онцгой байдал зарлава. Цаа бугнууд чигээрээ явж дэлхийг тойрдог болохоор яг тэр үеэр нь зангуу шидэж байгаа заавал чаргаа олж авна гэл арай гэж зөвгцэн ч баг цаа бугнууд нүүрэн дээр нь байтрах нэ. Өвөө бас хөгшин цаа буг Бройныгаа аваад явлаа шүү. Газрын зураггүй тэрэд чинь цаасан мэп харж жижигэргүй шүү гэд шууд сансар руу гараад газрын зургийг бодтер харж энэ ийм боломж ч олон дахихгүй шүү тий. За тэгээд хойд туйл дээр анахайнууд нэг хүүхэд бэлэггүй хоцорсон гэдгийг мэдээд бөөн шок. Санта Стив хоёроос асуусан ч тойруулж дүлгнээд олигтой хариу өгөхгүй байсан юм аа. Санта Артурын өрөө рүү орсон чинь бараг тоогоод байдгүй хүн аавыгаа хамгийн шилдэг мундаг гэсэн захианы хариуг бичсэн байх нь харж нулимсаа твчин барин эхнэр Сантада хэлээд Стив тэр гурав чарган төхөөрөмжөө асаагаад тэр хэддээ туслахаар явбаа. Нөгөөдөл банд дэлхийгээс хэтэрхий хол гарсан учраас даралтан дийлгүй уяанууд нь тасраад бүх цаабуг алга боловсгий. Өвөөгийн ганц насныхаа хөгшин цаабуг минь шууд л ир зөрөгтэй баатар шиг хүзөвч явж хаяал явж шүү. Дэлхийн бүх өнцөг орны онцгой байдлынхан бүгд холбогдож тэр хайр гаргийн зүйлийг устгах гээд автомат байлтааны онгоц явуулаад угаасаа ямар нэг юм заавал золиослохоос өөр аргагүй учраас хамгийн хайртай Эвич харгаа золиослоод ёсолвоо. Артур Гвент бэлгийг хөргөж өгөхөд 2 гаруй километр зайвалтсан. Энэ газрыг одоо туулах ёстой болсон байдаг ч бэлгнийхэн дугууг нь зарлаад динггийсэн чүргэр маань жиж шүү. За бас болоогүй. Бройны туслаад замдаа бэлгээ боож гинэ. Яг үгхийн даван дээр нар мандаад яано энч тоо гэж байж итл Санта аав ээж Стив ирж нөгөө чарган төхөөрөмжөөрөө шүн болоход Гвен охины дугууг нь хин өвхтөр бас тэр дөрөв чинь маргалдаад Артур өгөхөр болтыг. Бүх цаг үед хүүхдүүдэд бэлгийн өгөхөөр гацуурын хажууд тавьдагч бэлгийн авсны дараа сэтгэл хөдлөл баяр жаргал ямар байдгийг манай дөрөв анх удаага харж өөрсдөө баярлсан мэт болж Артурыг Санта болгохоор шийдвэ. За ингээд олны саналаар Артур маань бүх зүрх сэтгэлээсээ хүүхдүүдийг баярлуулж Стив харин хойд туйлын гүйцэтгэх захирлаар томилогдоод сууж байгаа санал нь бүр кофе чанартай гэл бод. Тэтгэврт гарсан 2 Санта маань хин хиндэ хань болоод 100 сарын тэрбумтан тоглоомоо тоглоол Бройны тушаал твшиж хизээ нэгэн цагт сарыг боонл гэсэн байгаа. Манай 8 цаабууга 9 минут байгаа шүү. Ингээд бүх хүмүүс аз жаргалаар дүүрэн амар тайван сайхан зулсаар эхлэх чинь. Баярлаа гэдэг үг сонсох үнэхээр сайхан байдаг тийм ээ. Бас баярлаа, уучлаарай гэсэн үгийг харамгүй хэлж байгаарай. Зулсараар та өөртөө ч гэсэн бэлэг өгч болно шүү дээ. Магадгүй 2020 таны хувьд ямар жилээсэн юу сурч мэдэв, юуг илүү ихээр хайрлах болов, 10 жилийн дараах чи ямар хүн байх бол гэх мэтчлэн захиа бичээд түүнийг олон жилийн дараах тэрэл зулсараар унших юм бол хичнээн сайхан бол эсвэл хайртай хүмүүстэйгээ найзуудтайгаа захиа солилцож жижигхэн эртэж хэр бие биендээ бэлгэлж ч бас болох юм. Бэлэг том жижиг байхдаа чухал биш. Хамгийн гол зүйл бол чин сэтгэл. Бүгдийг чин сэтгэлээсээ хийж байгаа бүхэндээ сэтгэл хангалуун амьдарцгаая. Бидний зүгээс та бүхэндээ 100 сарын мэнд хүргэе. Бүх хүмүүсийн минь 100 сарын өдөр 100% аз жаргалтай байгаасай гэж хүсэж байна. Зүрх. I'll give it to someone special.